Хамгийн өдрийн мэндийг хүргэе. Тэгээ миний хамгийн их санаа зовж байгаа энэ одоо хувьтай албатай хэсэг болохоор 6 дугаар бүлэг байна л да. Эргэцүүлж бэлтгэх сургалтын хөтөлбөрийн магадлалын итгэмжлэл гэдэг ч байгаа. Тэгээ энэ чинь одоо энэ доторх зүйл заалтууд нь босвлын тухай хууль дээр босвлын тухай хуультайгаа уялдж байгаа мó. Ер нь сургалтын хөтөлбөр гэдэг чинь сургалтын байгууллагын хамгийн гол технологи байдаг. Тэгээ одоо энэ технологи руу эн төрийн бус байгуулагч нь ороод тгээ зөвшөөрөл өгнө, магадлалын итгэмжлэл нь энэ зөв буруу гэдэг ингээ хичээл мичээлийн сонгоод зарим нэг одоо нэртэй хуульч нар өөрийнхөө нөлөөтэй хуульч нар өөрийнхөө одоо хамгаалсан диссертаци шидийг бүхэл бүтэн хичээл болгож шахаж оруулдаг ч юм уу, ийм асуудал одоо гарахаар харагдаад байна л та. Энэ төрийн бус байгуулах нь өөрөө сургалт эрхлэх тэр зөвшөөрлийн энэ магадлалын итгэмжлэл гэдэг зүйлээрээ өгөөд өөрөө шалгалтаа аваад ингээд хамаг төрийн одоо гол босрлын дээд босрлын бодлогын энэ чиг үүргийг өөр дээрээ авах гээд байгаа ингэж харагдчихэ. Гэтэл босрлын яамны харьяанд энэ боловсрлын магадлалын итгэмжлэх үндэсний зөвлөлгээд бүхэл бүтэн том байгууллага ажиллаж байгаа шүү дээ. Эдгээр чинь олон улсын төсөл хэрэгжүүлээд яаж хөтөлбөрийг бакалаврын төвшөнд нь, магистр, докторийн төвшөнд нь магадлалын итгэмжлэх ёстой юм бэ? Яаж тэр хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа сургуулийн бас магадлалын итгэмжлэх ёстой юм бэ гэдээ шалгуур үзүүлэлтүүдэд боловсруулаад ингээи ажиллаа хийгээд явж идэг. А гэтэл одоо энэ хуульч бол заавал энэ төрийн бус байгууллагаар магадлалын итгэмжлүүлэх ёстой гэдэг энд оруулаад ирж байгаа. Тэр босрлын магадлалын итгэмжлэх үндэсний зөвлөлөөр бол хөтөлбөрийг 5 жил нэг удаа магадлалын итгэмжлэдэг бол энэ хуулийн төсөл дээр 6 жил ингээл зөрүүтэй орж ирээд байгаа аахгүй юу. Тэгэхээр энэ босрлын байгууллагын одоо ялангуяа нарийн тийм боловсрол судлалын үнэлгээний арга зүйн ийм чиглэлийн ажлыг ийшээгээ өгмөөргүй байгаад байгаа маа. А мэдээж тэр за андрын бүшүүн юм л юм аа. А мэдээж тэр магадлалын итгэмжлэх процессд нь одоо энэ хуульч мэрэгчлэлтэй хууль зүйн боловсрлоор одоо мэрэгчсэн хүмүүсийг оруулахад бүрэн боломжтой гэж үзэж байгаа. За энэ хоёрдугаар бүлэгт мэрэгчлийн шалгалтанд ч гэсэн бас л одоо зөвхөн одоо энэ хуульчдын холбооносоо дахиад ингээ хүмүүс гараад шалгалтыг боловсруулаад шалгалтын зохион байгуулалт авах нь. А гэтэл энэ чинь бас нарийн үнэлгээний арга зүй мэдлэг боловсролтой хүмүүс авах шаардлагатай байдаг. Тэгэхээр одоо энэ боловсролын чиглэлийн асуудлыг одоо яг энэ хуульчлалын холбоонд тэр чигээр нөхөх нь миний хувьд бол одоо өчл дутагдталтай гэж үзэж байгаа маа. Тэгээ цаашид ч гэсэн энэ хуулийг салбар дундын болгож хөгжүүлэхэд нь энэ бол одоо хаалт хашаа болно гэж үзэж байна. Тэгээ энэ дээр одоо тайлбар хамаг байна. За ажлын хэсэг Барсруугийн баасан дорч хөрөж үн сайн зэрэг нар. За ондрын гүшүүний асуултанд хариулъя. За яг энэ хуулийг яг гол амин сусуусыг магадлалын эзэмшлээ болохоор чухал асуултыг хүндэж байна. За Монгол Улсын Их Хурлаас 2020 оны 21-р дугаар засгийн газрын 2020-с 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг баталчихсан байгаа. За үүнд хуульчийн мэрэгжлийн шалгалт, үргэлжлэсэн сургалт, хууль зүйн чиглэлийн дээд боловсролын сургалтын байгууллагын хөтөлбөрийн магадлан идэвхжлийг зохион байгуулах чиглэлийг хэрэгжүүлэх, хуульчдын мэрэгжлийн өөрөө үүдэлтэйсний байгууллагыг бэхжүүлж эдийн засгийн бизнес эрх зүгээр мэрэгжсэн хуульчдыг бэлтгэхээр тусалцсан. За энэ бүрээр бид нэр хуульчийн их зүүн байдлын шинжилсэн арилгыг боловсруулж гэж байгаа. За ундрын гишүүний хүндэж байгаа магадлан идэвхжүүлж байгаа бид тэр сургуулийг бол магадлан идэвхжүүлдэг байна. Бид энэ сургалтын хөтөлбөрийг магадлан идэвхжүүлж байгаа. Өнөөдөр Монгол улсад үйл сургалтын хөтөлбөр явуулж байгаа 15 хувийн болон төрийн сургуулиуд бүгд өөр өөр сургалтын хөтөлбөртөө явдаг. А яг энэ хууль зүйн сургуулийн магадлан идэвхжлийг нэгж хийж байгаагүй. За манай энэ магадлан идэвхжлийн төлөөлөлд маань боловсролын яамны төлөөлөл орж ажиллаж байна. Одоо яг сая ундрын гишүүний хэлсэн боловсролын яамны төлөөлөл орж ажиллана. За мөн дээрээс нь одоо боловсролын багц үлийг тун удахгүй Монгол Улсын засгийн газраас их хурд өргөн мэдүүлчихэж байгаа. Энэ хууль дээр мөн зөвхөн хууль зүйн сургуулийн тэр хууль зүйн хөтөлбөрийн магадлан идэвхжлийг энэ хуульчдын холбоо хуульчдын дотоод хэрэг яамтай хамтарч хийх зүйтэй гэдэг концепт суугаад туслаа болоод явж байгаа. Засгийн газар шийдсэн байгаа юм. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ магадлалын идэвхжлийг хийснээр Монгол Улсад одоо энэ нэгдсэн тогтолцооны тогтвортой байдал бий. За мөн дээрээс нь хууль хэрэглээний асуудал өөрөө нэгдсэн нэг стандарттай нэг хөтөлбөртөө болж гин олон талын сайн ач холбогдолтой өндөр ач холбогдолтой байгаа маа гэдгийг ундрын гишүүдээ хэлсэн юм а. Яг зөв магадлалын идэвхжлийг энэ хуулийн гол амжилт нэг чухал үзэл байдал байгаа шүү.
За мөн шалгалттай холбоотой асуудыг та бүгд чинь хуульчин мэрэгжлийн шалгалттай холбоотой. Яг өнгөрсөн 8 жилийн хугацаанд энэ хуульчин мэрэгжлийн шалгалтыг авч үзсэн. За бид энэ яг энэ хуулийн төсдөр нь хуульчин мэрэгжлийн шалгалтын одоо шалгалт автаа холбоотой бас нэгэн сайн сайн зөвлөлтүүдийг тусаж өгсөн байгаа. Жишээ нь яг энэ дээрээс яг холбоот төрийн жилдааны төв байгуулалт болон холбоот бусад байгуулалтын төлөөлөлүүдийг За одоо ирэх юм шиг сайн хүүгийн Ганбаатар танхимаас